Ямар хөөрхөн юм бэ? Харин тийм тийм хоёулаа ч бас анхны болзон дээр яг ингэж исэн да. Хөөе хайраа. Таг мартцсан биш. Удахгүй Валентин болох ч юм биш. Оо тийм дээ. Хоёулаа яаж тэмдэглэх вэ? Тэгвэл нөө шүлэн. Өө яах юм бэ? Харин өөр юм болцгоо. За за угаасаа хайр нэг нүсэр тэмдэглэмээргүй байх уу? Ерөөсөө хоёлаа гэртээ сайхан ширээ засаал тэмдэглэжээ. Хайр нь ер нь төхүүлж агаад баярын ширээний юмнууд авчээ. Чи хайраа хайрлуугаас үжигээрээ мөнгө шилжүүлчих. Аа хайрын тэгтээ яг үндэ ойрт мөнгөгүй байна. Аа? Гү чи чи өглөө болгон кофе авч уугаал өдөр ажил руугаа хоол аваад явдаг үсттэй. Тэр чи хэний мөнгө юм? А тэр чи яг яг миний мөнгө гэхэд за яг миний мөнгө мөн л юм байна л да. Гү чи чи та хайртай худлаа хэлээд байгаа юм да? За одоо юу ч гэж тайлбарламаар юм. Харин нараа сайхан CU pay-тэй болсон юм аа. Тэр нь юу юм? Чамд гинтийн шаардлагаар худалдаа авалт хийх үе байдаг л үсттэй. Жишээ нь 7:40 лекцэнтэй сумаар байвч нойр өрөөд болохгүй. Завсарлагаанаар өсөөд хоол идмээр байвч мөнгөгүй. Оройн хайртайгаа дарс тулгаж умаар байвч ямар ч мөнгөгүй үедээ хэрэгтэй бүх зүйлээ CU pay-ээр авч болдог байхгүй юу? Тэгээд л харин тэр юмнуудыг CU pay-ээр авдаг гэсэн байхгүй юу та. Аа. За за харин ойлголоо. Ерөөсөө ингээ энэ удаагийн Валентиныг хайртаа даатгачих. Хайр нь бүгдийн зохицуулъя за. Нэрээ юм уу хайраа? Харин штэ. Хараа яагаад байгаа юм бэ? Аа чи бэ чи. Тараа. Баярын минь тараа. Вау, ямар гоё юм бэ хайраа. Хараа гэхдээ чи энэ юмнуудыг яаж авсан юм? Гоётой 70 хөө болцсон биз дээ. Эсвэл аав ээж мөнгө авсан юм уу? За гүү дээ. Ерөөсөө тийм хичээл зүтгэл шаарддаг таагүй. 5000 л болцсон. Яаж? CU-гийн кредит картыг 5 минутын дотор захиалж аваад ширээгээ бэлтжлээ. Аа, наа чи миний л зааж өгсөн арга байна шүү дээ. Гэтэ чи наадаа хайраа буцаага төлнө гэдгийг мэдж байгаа сте. Харин тий 34 55 14 92 80 голомт банк штэ хайраа. CU-гээс худалдан авалт хийхдээ CU application дотор байрлах CU Pay төлбөрийн хэрэгсэл шинээр нэвтэрсэн виртуал кредит картыг ашиглан ганцхан үйлдэлээр шийдэх боломжтой.